303 дугаар анги. Цочирдмоор өөрчлөлт. Чүфэн, битгий санаа зов. Бид үргэлж чиний талд байх болно. Чүфэн, чи үргэлж манай чүү овгийнх байх учраас бид чамайг орхихгүй. Тийм ээ Чүфэн, юу ч болсон бид бол чиний гэр бүл. Чамайг юу ч хийсэн бид дэмжих болно. Яг энэ үед Чүвэ, Чүчэн, Чүзэн болон бусад гишүүд байшингаас гарч ирлээ. Чүгүү юу хүртэл гарч ирсэн юм. Тэд бүгд л Чүфэн рүү аргацсан харцаар ширтэж байв. Чүфэн ч байдал биш байгааг ойлгож ингэж асуулаа. Өнгөрсөн хэдэн өдөр миний мэдэхгүй зүйл болсон юм уу? Дүү минь, чи юу болоод байгааг мэдэхгүй байгаа мó? Гэж Чүгүү юу түүний гайхсан царайг хараад асуув. Цөөн сургуулийн цуглаанаас хойш би тусгаарлагдмал бэлтгэл хийж байсан юм. Бэлтгэлээ дуусгачаад л шууд та нар дээр ирлээ. Өнгөрсөн хэдэн өдөр юу болсныг би мэдэхгүй байна. Гэж Чүфэн тайлбарллаа. Дүү минь, дагаад яв. Гэд Чүгүү юу эргэн тойрноо нухацтай гэгчин шалгаад байшин руу орохоор явлаа. Яг энэ үед Чүфэн гараа томоор даллах үед дууны хамгаалалттай сүнсний тойрог үүсэж тэр хавийг бүрхэв. Аха, эндээ яри. Гэд Чүфэнд нэг л таагүй мэдрэмж төрж байсан болохоор болсон зүйлсийг хурдхан мэдмээр байсан юм. Дүү минь, 100 сургуулийн цуглаанд болсон зүйлс үнэн үү? Чи Лингүн сургуулийн шилдэг сурагч Дүүгүү аюуныг алаад номер 2 сурагч Фэнхаог тахир дутуу болгосон гэж? Гэд Чүгүү юу нухацтайгаар асуув. Тийм ээ, Лингүн сургууль тэгэд сүржигнээд байгаа мó? Гэж Чүфэн асуулаа. Ганц Лингүн сургуульч биш. Цэлийн хунтайжийн ордон хүртэл чамайг хайж байгаа. Гэж Чүгүү юу хэлв. Цэлийн хунтайжийн ордон? Түүний үгийг сонссон Чүфэн маш ихээр цочирдов. Лингүн сургууль цэлийн хунтайжийн ордон хоёр дотн харилцаатай гэдгийг мэддэгч гэлээ. Цэлийн хунтайжийн ордонд Ци Фэньян ихэнх зүйлсийг хариуцдаг. Ци Фэньян одоо тэнгэрийн төвшөнд орчихсон болохоор түүний байр суурь бүрч дээгүүр байх ёстой. Тийм байтал яагаад цэлийн хунтайжийн ордон жада түн рүү чиглүүлдэг вүлээ? Дүү минь, 100 сургуулийн цуглаанаас хойш чи Ци Фэньян гуйтай уулзаагүйгээс гадна цуг цэлийн хунтайжийн ордон руу яваагүй үсттэй? Гэж Чүгүү юу үргэлжлүүлэн асуулаа. Үгүй. Гэж Чүфэн толгоогоос эксрэв. Чүгүү юу арга ядан санаа алдаад үргэлжлүүлэн хэллээ. Чамайг Ци Фэньян гуйтай нээлж цэлийн хунтайжийн ордны захирагчийг алж эрх мэдлийн авахаар санаархсан гэсэн цуу яриа дэгдээд байгаа. Яг тэр үед Лингүн сургуулийн захирал Ян Янтян амжиж ирж та хоёрыг барьсан гэсэн. Ци Фэньян гуй одоо хоригдож байгаагаас гадна 10 хоногийн дараа олонний өмнө цаацлуулна. Харин чамайг Үмэний дундуур зугтаж амтсан гэсэн ба цэлийн хунтайжийн ордон чамайг хаасайгүй хайж байгаа. Дээрээс нь чамтай холбоотой хүмүүсийг чамаас холбоогоо таслахыг албан ёсоор шаардсан. Тэгж үжил чам шиг хүнтэй найзууд болсондоо ичиж амьдрах гэсэн. Үгүй бол юу гэж? Гэд Чүфэн асуулаа. Үгүй бол тэд Ци Фэньяныг цаазалсныхаа дараа чамтай холбоотой хүмүүсийг болон холбоогоо тасалсан гэж зарлаагүй хүмүүсийг овгоор нь устгах гэсэн. Тийм зүйл болсон юм уу? Яг энэ үед Чүфэн хөмсгөө зангидан зогслоо. Хэдхэн өдрийн дотор ийм том зүйл болох гэж. Ци Фэньян баригдаж олонний өмнө цаазлуулна. Яах гэж? Тэр цэлийн хунтайжийн ордны захирагчийг алах гэж оролдох хүн биш. Учир нь түүний захирагчийн талаар ярьж байхыг харахад тэр цэлийн хунтайжийн ордонд маш үнэнч хүн. Энэ бүхнийг ингээд дүгнээд үзэхээр нэг далд санаа байна. Гэхдээ яг юу болоод байгааг нь бодох цаг Чүфэнд байхгүй байсан юм. Түүний мэдж байгаа ганц юм бол түүнд олон удаа тусалсан хуурай ах Ци Фэньян нь олонний өмнө цаазлуулах гэж байна. Чүфэн, цэлийн хунтайжийн ордон Лингүн сургууль хоёр гарцаагүй нэгдчихсэн байна. Тэд Ци Фэньяныг алахыг хүсээд зогсохгүй чамайг ч бас хүчээр гаргаж ирэх гэж байна. 10 өдрийн дараа чи өөрийн биеэр гарч ирэхгүй бол тэд Азурэ нутгийг самраад чамайг олж чадахгүй бол дотны хүмүүсийг ч нь ална.
Одоогоор чи дотны хүмүүсээ аюулгүй газар байршуулад дараа нь Цифенианыг яаж аврах талаараа бодсон нь дээр. Үгүй бол чиний танил бүх хүн өхөн шүү. Цэлийн хунтайжийн ордон Лингюн сургуулийнхан үнэхээр тэд чамаас харилцаагаа тасалсан гэсэн ч өршөөнө гэж бүү бод. Чамтай холбоотой хүмүүсийг алахыг хүсвэл тэдэнд тоо томшгүй олон шалтгаан байгаа. Учир нь энэ бол тэдний газар нутаг, тэдний үг хууль гэсэн үг. Гэж Эги Чүфэний бодлыг уншсан мэт нухацтайгаар санууллаа. Эги, тэднийг байршуулах хамгийн аюулгүй газар хаана байж болох вэ? Гэж Чүфэн одоогийн Чү овгийнхан руу ширтлээ. Өөрөөс нь болж тэдэнд ямар нэг зүйл тохиолдохыг тэр хүсээгүй юм. Одоогийн байдлаар хамгийн аюулгүй газар бол мянган яс оршуулгын газар. Азуурэ үүсгэн байгуулагч тэднийг хамгаалж чадхаас гадна тэдний хүчийг нэмэгдүүлэх мөн чанарын нуур тэнд байгаа. Гэж Эги хариулв. Мянган яс оршуулгын газар байж боломгүй юм. Үүсгэн байгуулагч надад тэр газрын талаар өөр хүнд яасан ч хэлж болохгүй гэсэн. Тэгтэл би яаж овгийнхныгоо дагуулад тийшээ очих юм? Гэж Чүфэн хариуллаа. Яагаад ч бүтчихгүй мэт санагдсан юм. Тэнгэ өмнө нь байсан бол мэдээж бүтчихгүй зүйл. Гэхдээ одоо бол өөр. Азуурэ дараагийн үүсгэн байгуулагч чамаас гуйлдахгүйсэн болохоор чиний гуйлтаас ч татгалзахгүй. Тэглээч дотн хүмүүсээ мянган яс оршуулгын газарт аваачиж байна гэдэг чинь түүнд барьцааны хүн өгч байна гэсэн үг. Барьцааны хүн гинэ? Юу гэсэн үг? Гэж Чүфэн гайхан асуув. Сайн бодоод үзээч. Азуурэ дараагийн Зэнрэн чамаас гуйлдахгүйсэн. Дээрээс нь чамайг хүчрэхэг болгохыг хүсэж байгаа. Гэхдээ түүний зан чанарыг харвал чамд бүрэн дүүрэн итгэх хүн биш. Харин чи мянган яс оршуулгын газар руу гэр бүлээ явуулчихад гуйлтыг биелүүлэхгүй бол тэр дотны хүмүүсийн чинь амь насаар сүрдүүлнэ. Тэр үед чи түүнийг хууралгүй заавал туслах ёстой болно. Энэ бол гэр бүлийнхнийгээ түүнд чамайг сүрдүүл гэж өгч байгаатай адилхан. Азуурэ дараагийн Зэнрэн сэргэлэн өвгөн болохоор тэр гарцаагүй энийг ойлгох учраас эргэлзэлгүй зөвшөөрнө. Чамайг хичнээн хүн мянган яс оршуулгын газарт аваачсан ч тэр зөвшөөрнө. Гэж Эги хэлв. Энэ яг энэ үед Чүфэн хэсэг эргэлзлээ. Эхэндээ тэр Азуурэ дараагийн Зэнрэн зөвшөөрөх болов гэж санаа зовж байсан ч Эгигийн дүгнэлтийг сонсоод Азуурэ дараагийн Зэнрэн үнэхээр түүнийг ашиглахыг хүссэн бол овгоо мянган яс оршуулгын газар руу явуулна гэдэг барын ам руу хонь явуулахтай л адилхан санагдлаа. Чүфэн хэцүү үед хэцүү аргал аминд ордог юм. Чи овгийнхныгоо Азуурэ нутгаас гаргах юм бол төрхөн зуурал тэднийг аюулгүй байлгана. Төрхөн зуур шүү дээ. Азуурэ нутгаас гарсныхаа дараа тэд аюулгүй байна гэсэн баталгаа чамд байгаа мó? Чиний зан аашийг харвал чи Азуурэ нутгаас гарсан ч дайсангүй байна гэж байхгүй. Магадгүй Цэлийн хунтайжийн ордноос ч хүчрэхэг дайсантай таарч магад. Чи зугтаж чадах ч тэд зугтаж чадна гэж юу? Тиймээс чи бүх дайснаа ялтлаа овгийнхныгоо бүр мөсөн аюулгүй газар л байршуулах ёстой. Азуурэ дараагийн Зэнрэн чамайг ашиглаж байх магадлалтай ч гэлээ. Одоо бол чи түүнийг ашиглах хэрэгтэй. Тэр ямар ч арга хэрэглэхээс буцахгүй. Чи ч мөн адил ямар ч арга хэрэглэхээс битгий хай. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй. 304-р анги. Хүнийг хүйтэн дулаан сэтгэл. Чи түүнийг амьлуулахаас өмнө тэр яасан ч чиний дотн хүмүүсийг гэмтээхгүй гэдгийг сайн ойлго. Тэр болтол чиний дотн хүмүүс бүгд аюулгүй байх болно. Харин нийл ягаан өмнөгт ертөнц бүтээгч болох үедээ чамд Азуурэ дараагийн үүсгэн байгуулагчаас айх хэрэг байгаа гэж юу? Тэр үед Азуурэ дараагийн үүсгэн байгуулагч үнэхээр атгах санаа өвөрлөж харилцаагаа таслахыг хүсэх юм бол чи түүнийг алж болно шүү дээ. Гэж Эги хэлв. Энэ үед Чүфэн гүн бодолд автсан юм. Эгигийн хэлсэн зүйлс зөв гэдгийг тэр мэдэж байсан ч арай л эрсдэлтэй юм шиг санагдлаа. Энэ удаа би чиний үгэнд оръё. Хэсэг бодсны дараа Чүфэн түүний үгэнд орохоор шийдэв. Тэр өдрөө Чүфэн овгийнхныгоо дагуулж Азуурэ дараагийн сургуулийн зүг явсан юм. Байдал хэцүүдсэн болохоор тэр төрхөө нууж том дэрсэн малгай өмсгөөсөөр аргагүй байлаа. Азуурэ дараагийн сургууль руу орох замдаа тэр олон тооны сурагчид ачаа үүрэн хар хурдаараа уулнаас бууж байхад нь яриаг нь сонссон юм.
Азурэ дараагийн сургуулийг сэргэн мандах нь гэд илссэн юмсан. Хэн ийм зүйл болно гэж мэдхэвдэ. Харин тийм ээ. Чүфэнээс болж бид бүгд сургуулаасаа шилжих хэрэгтэй болох гэж Чүфэн муу новш өхүүл таарна. Ли Занчин ч гэсэн муу зөрүүд Азурэ дараагийн сургууль Чүфэнтэй харилцаагаа тасалсан гэд зарлчхад л болох юм дээр. Бүр Азурэ дараагийн сургууль сэгсэн ч Чүфэнтэй хамт, мөхсөн ч Чүфэнтэй хамт гэж зарлаад байхдаа яах вэ? Новш чинь биднийг зүгээр л өөх гээд хэлж гэж байгаа юм да. Хэлээд юу гэх вэ? Цэлийн Хунтайжийн ордон Лингүн сургууль хоёр Чүфэнтэй холбоотой хэнийг ч устгах гэж маш тод зарласан. Төвний энэ үйлдэл нь Азурэ дараагийн сургуулийг сүрэлдэн хүргэнэ. Хурдхан шиг эндээс явахгүй бол хамт чирэгдэн шүү. Чүфэн хурдхан шиг баригдаад үхээсээ үлээ. Ёстой үхэл дагуулсан новш юм аа. Энэ талаар яриад байлгүй. Хурдан энэ гамшигын газраас явцгаая. Тэдний яриаг сонссон Чүфэн өөрийн ирэхгүй гараа чангаар атгсан ч удалгүй суллаа. Гэвч түүний царай нь үнэхээр бараан харагдсан юм. Түүнийг мандаж явхад бүх хүн түүнтэй дотносох гэж долгонож байсан байж хэцүү үед нь бүгд сүүлээ хавчин зугтаж байдаг. Ядаж Чүфэнийг аюулгүй байгаа болов уу гэж санаа зовхын оронд үхэл рүү чирлээ хэмээн буруутгаж байдаг. Чүфэн чамд хэлэх ёстой зүйл байна гэж Чүюэ гэнэт ам нээлээ. Чүюэ юу юм гэж Чүфэн асуув. Хэд хоногийн өмнө Суро Сумэ эгчдүүс чамтай харилцаагаа тасалж чамайг гутамшиг хэмээн зарласан. Гэхдээ юу гэж? Гэхдээ тэд өөрсдийн биеэр биш, харин тэдний аав Сүүхэн тэгж хэлсэн гэж Чүюэ хэлв. Ойлголоо. Гэт Чүфэн толгойд охин инээмсэглсэн ч сэтгэл зүрх нь уур хилэнгийн галаар дүрлзэж байсан юм. Чүфэн тэр мөх хөгшин Сүүхэнийг алахгүй бол болохгүй. Түүний анхдагч энергийг амьдаар нь сорж тамлая гэж Эги Чүфэний өмнөөс уурлан хэллээ. Бодсон юм байгаа. Гэт Чүфэн гүйцэд хариулсангүй. Одоо тэр Суро Сумэ хоёр аюулд байгаа болов уу үгүй болов уу гэдэгт л санаа зовж байсан юм. Чүфэн онцгой арга хэрэглэн Чү овгийнхныг 1000 яс оршуулган газар авчирлаа. Гэвч нааш ирэх замдаа тэр хорвоогийн халуун хүйтэн чанар болон хүний хүйтэн дулаан зан чанарыг ухаарсан юм. Ихэнх сурагчид настангууд Чүфэнээс холбоогоо тасалж Азурэ дараагийн сургуулиас явцгаасан. 1000 яс оршуулган газар ирснийхэн дараа Чүфэн ганцаараа хонглоор орж Азурэ дараагийн Зэнрэнээс зөвшөөрөл авахар явлаа. Чүфэний үгийг сонссон Азурэ дараагийн Зэнрэний царай маш ихээр хувирч жаахан ууралсан болохоор Чүфэн бараг татгалзах нь гэж бодов. Гэвч эдгээр хүмүүс Чүфэнд ямар дотн болохыг сонссон Азурэ дараагийн Зэнрэний сэтгэл хөдөлж тэднийг оруулахыг зөвшөөрснөөс гадна Чү овгийн аюулгүй байдлыг бүрэн хангана хэмээн амлалт өгсөн юм. Яманы мах халуун дээрээ гихчээр Чүфэн Ли Занчин болон Азурэ дараагийн сургуулийн бусад хүмүүсийг ч оруулахыг гуйлаа. Азурэ дараагийн Зэнрэнч эргэлзэлгүй зөвшөөрөв. Овгийнхныгоо 1000 яс оршуулган газар байршуулсныхаа дараа Чүфэн өөрийнх нь төлөө Азурэ дараагийн сургуулаач золих гэж байгаа хөгшин Ли Занчиныг хайхаар явлаа. Энэ үед Ли Занчин ордны оргил дээрээс доош харан сургуулаас явж байгаа сурагчид настангуудыг ширтэн зогсож байлаа. Зөөгөлийн болон 6 хамгаалагч настангууд ч түүний хажууд байсан юм. Олон тооны хүмүүс уулнаас бууж байгааг харсан тэдний хөгшин царайнд гунигтай төрх тодорч харагдана. Ёстой л хүний сэтгэл зүрх таашгүй. Зөвхөн гай гамшиг тохиолдох үед л хүний жинхэнэ төрх гарч ирдэг гэдэг хэлцсэний утга бүрэн утгаараа гарах шиг. Энэ бодит байдал тэдний зүрхийг өвдөгсөн юм. Улд олох шахам араас нь дагаж үнэн шудраг байна гэж тангараг өргөсөн хүмүүс гай тохиолдох үед өөрсөддөө нь огтхон ч хамаагүй юм шиг алга болцоходог. Явмаар байвал явг. Явсан нь тэдэнд өлзийтэй. Иймэрхүү сурагчид настангуудтай байсан цагт Азурэ дараагийн сургууль хизээж хүчрэхэг болохгүй. Гэт зүгөөлийн Ли Занчиныг шаналж байгаа байх гэд тайтгаруулах гэж хэллээ. Намайг тэгж дутуу үнэлэх хэрэггүй шүү. Тэдэн шиг сэтгэлгүй хүмүүсийг явлаа гэд би юу гэж шаналах юм?
Харин ч миний хүн таних чадвар муу бишэд баярлаж байна. Миний сонгож авсан сурагчид бүгд л үлдсэн байгаа биз дээ. Ле Занчин хойш эргэж харах үед гол танхимын 59 залуухан сурагчид 38 хүчрэхэг настангууд зогсож байлаа. Тэд бүгд Ле Занчины сонгож бэлтгэсэн хүмүүс. Тэд бүгд тулааны урлагийн авьяастай. Хамгийн чухал нь тэд үнэнт сэтгэл зүрэхтэй. Азуре дараагийн сургуультай цуг сэхэж цуг мөхөх зүрх сэтгэл тэдэнд бий. Түүний сонгосон сурагчид настангууд Азуре дараагийн сургуулийг гамшигтай учирч хаад байхад эцсээ хүртэл үлдэхэр шийдсэн нь түүний сонголт буруу байгаагүй баталсан юм. Гэхдээ хизээ бид хөдөлөх юм? Тэднийг энд ингээд өхүүлэхгүй юм байгаа үсттэй гэж зүгэл юун асуулаа. Мэдээж үгүй. Нэг хүнийг харж хаад бид замдаа гарна. Азуре дараагийн сургуулийн ер бусын хүмүүсийг бид заавал амьд үлдээх ёстой. Тэд л зөвхөн Азуре дараагийн сургуулийг эргэн сэргээж чадна гэж Ле Занчин хариулав. Чүфэн жаал хаагур байгаа бол түүнд муу зүйл тохиолдог үл гэж найдаа гэж зүгэл юун алсыг ширдэх үед харцанд нь санаа зовсон төрх тодорлоо. Чүфэний нэрийг сонссон бусдынхан ч санаа зовлоо. Хөгшчүүд байгалийн сайхныг ширдэж суугаа юм уу? Гэвч яг энэ үед танил хоолой Ле Занчин тэр хэдийн араас сонсогдлоо. Тэр хоолойг сонссон Ле Занчин тэр хэдийн царайгаар баяр баясал дүүрч хурдхан гэгч нь хойш эргэж харлаа. Хоолой гарсан зүгт зогсож байгаа хүнийг харсан тэд үгээр илэрхийлэхийн аргагүй баярлав. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй.